Луида. Бидний асуудал. Оо за, эхэлчихлээ. Карина захирал тантай уулзъя гэж. Тэд маш яаралтай. За, Коки ард бол join болохгүй наа. За, ер нь чи Миний хоёр. Join гэж болохгүй юм уу? Тэгээ яа. Медаль энэ. Цахилгаан нарын мэдээлснээр хохирогч 37 настай эрэгтэй бөгөөд Лондоны Гардиан сонинд ажилладаг алдартай цувуулчлагч Саймон Росс байжээ. Саймон Россыг гэгэн цагаан сар өдийн 3 цаг 47 минутанд Ватерлоо буудлын хэдэн зуун хүмүүсийн нүдэн дээр бууцсан байна. Тэр өнгөрсөн жилүүдийн турш маш олон нууцлаг хэргийг барууны засгийн газрыг За, бомб дээр юм байна. За, олтыг. Энийг би тоглож үзчихсэн. Тэгэхээр захирал над руу залгаад чамайг оролцуулахыг санал болгосон. Зарж болох юм. Зар. Миний хувьд энэ бол чанга нүдний биш. Би чамд өмнөх асуудлаас орон Борн. Борн энд маш аюултай хэзээ ч бидэнд хүсээгүй. Өнгөрсөн өнгөрсөн. За, дон. Дан. Хүмүүсийн аюулгүй байдлыг чамд хэлж мэдэхгүй. Борн энд яаралтай харамжаагүй тэр аргагүй. Энэ яг буудтай таарчлаа. Яг уу за улаан баг улаан штэ. Тэгээ яа. Улаан баг 300 юм тийм биш үү? Элийн баг ямар юм? Ингэж явбал бид хоёр таармаа. Бараг нэг эсрэг нэг юм шүү. Одоо өөрсдийнхөө болон ямар үүрэгтэйг нь Лондонд хөлийн алба. Шалтаагүй шуурхай нууц ажил ганц сайн. Цэнхэр багт ямар л бол ямар л боо гэдэм биш. Надад ажиллагааны төлөвлөгөө. Сайн уу аач юу? Нийгэм хохирч боллоо. Бид Гардиан санны цэрэг үүдээс Россын электрон шууданд нэвтэрч Яа гарна. Италийн төрийн орон тосгоор захиалсан байна. 8 цаг ирж 12 цаг За. Энүүгээр явъя. Ямар амар нислэг нь буудлаа шүү дээ. За чи хаана төрсөн юм бол? Хаана spawn? Хаана spawn гэж байгаа юм бол spawn. Spawn нь хаана? Spawn. Одоо хаана spawn төрсөн юм бэ? 18 Джеф бас нэр таны. Ой, чи хаана байна? Spawn юм бэ? Spawn юм бэ? Ой, хаана spawn орсон юм бэ? Хаана юм чи гэж асууж байгаа. Ямар намайг сонсож байгаа юм бэ? Би л хайгаад яваад. Би л тэнэг бах та хайгаад. За гинийх хасраа. За 15 сумаар. Гэхдээ сая улаан сацсан байсан юм баг та. Энэ удаа би 45 сумаар л явах. 47 болоо. 47 молоо. Яг тийм баг. Бид хоёр ямар хор таарж байна. Минут бол таарад байгаа юм ааш. 6 7 минут болчихсон шүү дээ. Ямар амар юм бэ? Ямар тийм бэ? Америкчуудыг хамгаалах. Чи. Чи чадна. За. Одоо HP маань 29. Таарахгүй л хичээсэн. Нэг ч нүүр өсөхгүй шүү дээ. За таарахгүй мөн үү? За энэ тоог тэд урдны албан дээр ажиллаж. За. За энэ удаагийн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Bye. За юу гэх нь харъя. За 5 coin.